альбом дотроос нэг хүнсний гол одоо тэр улаан буудаа будаа эсэн чихрийг чөлөөлж байгаа тийм. Тэгэл 3 сарын 1-ээс 6 сарын 31 хүртэл хүртэл юм байна. Тэгээ нэг Орос гэдэг үгнээс болоод би нөгөө ажлын хэсэг ахалсан учраас гадаад яамнаар хүртэл дамжуулаад надаас одоо асуулт асуугаад байгаа юм. Тэгээ нөгөө Орос гэдэг үгнээс чинь болоод 14 хоногийн дотор тэр будаа ялангуяа Вьетнамаас ирж исэн будаанууд дээр татвар авцсан юм шиг байна лээ. Тэгээ одоо энийг нөхөж олох боломж байгаа юу? Эсвэл одоо яах вэ? Та нэг хариулчвал болно. Ингээ нам би ажлаас ахасан учраас над руу бүр ингээд байна л та. Тэгэхээр тэр үг яг авагдаад 14 хонж байгаа гэж хүчтэй би ойлгогцсон тий. Тэгэхээр одоо аль алинд нь л бас алдаа байсан юм шиг байна л та. Тэгэхээр ажлын хэсэгт ч байсан байна. Та одоо гүйцэт засаглч байсан байна. Тэгэхээр та нэг хариулж өгөөч гэж. Хурдлаад сайд микрофоныг өгье. За яг тэр үед засгийн газрын тогтоол гарч явах үед бол нөө Хятадд бол коронавирус нилээд хүчтэй дэгжижсэн учраас Оросын албаны ус ихсэн. Тэгэхээр одоо гарах хуулиараа хэрэгжих хугацаагаа яг тэр тогтоолын үүтэй адилхан болгоод бүх хөөмтгөө илжих юм бол төлөгдсөн татваруудыг буцаагаад олгох боломжтой. За баярлалаа. Батрын гүшүүн асуулт асууя. Жэ батрын